Анхаараарай. Цагдаагийн бүх пост хэсгүүд сонсоцгоо. Нагсар жолом овдоо баяр магнаа. Жижигдээ овдоо мөнх сайхныг хоёр оролд орсон тул эрлийн ажиллагаа шуурхай эхлэхийг тушааж байна. Төв рүү яах ёстой мэдэгдэх. Хоёр оролд орсон тул эрлийн ажлыг шуурхай эхлэхийг би тушааж байна. Төв рүү яах ёстой мэдэгдэх. За одоо 50 байж болох уу? Гэхдээ юмыг яаж мэдгүй цагдаа нар мөшгөж байгаа шүү. Яах юм байхгүй. Хоёул буцаад яваад очих уу? Буцаад очивол хоёулаа ялаа нэмүүлнэ шүү дээ. Би ер нь чамайг дагаж явсаар онсон зүйл ерөөсөө гарсангүй. Дандаа алдаа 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 ав алдаа. Хэн намайг даг гэдэг юм бэ? Чи 8 настай байхдаа найз нөхөд бол үрдих гээд цусан тангараг өгнө гээд хутга өгöd хуруугаа өсөх гэвдэ. Би иш харчаад эсгчээ ирэг харсан чи эсгээг байсан чи. Тэгэлгүй тэр чи өвдөн шүү дээ. Чи намайг эсгэхээс өмнө хэлж болоогүй. Яг л гэсэн чи эсгсэн юм чи би яах юм? Чи ер нь хөгөн шүү дээ. Чи тэр чулуугаар байлгаа хавцалт намайг ганцаар ингэ хаяа үүдээ. Тэгэлгүй тэгэж үдээд үжсэн юм чи би. За гүйцээ. 33-ныхаа мөчтөг дээр ойлголоо. Баяртай баяр магнаа. Мөнх сайхан. Үрд хагцъя да анд минь. Энэ харанхуйд би ганцаар хайж хүлээн. Өгөр зүг байж байгаа ч анд минь. Ингээд салж болдгоо байхгүй. Хүн цагтаа нар хөөж магадгүй шүү. Нуугдараа. Хүн байна уу таньнэ? Энэ одоо нар гараад байна уу, сар гараад байна уу? Би одоо хаана яваад байна вэ? Хүш асгүйтэй. Энэ сэлэнгийн янзлаг туслан хаа байдаг юм бол? Юу яриад байгаа юм бэ? Хамт өрөөд явж ич хүн айлгадах юм. Нэрээ тийштэй. Ойд удаан төрөхөөр бүр орон гарan болох юм аа. Одоо яах вэ? Юу н та хоёрын тэр тусланд багшлах таны пав багш болох ч өнгөрлөө одоо яах вэ? Харин яах вэ? Одоо тэгэд хаашаа явах юм бэ? ертөнцийн зүгээрээ ийшээ явах юм уу? Альсвал орчлонгийнхаа зүгээр ийшээ явах юм уу? Юу яах вэ хоёлаа? Орчлонгийнхаа зүгээр явчих уу? За тэгвэл ийшээ явах юм бэ. За тэгээ. Хөөрхөд төөрөө явж байгаа юм. Хоёулаа замын цагаад хөө. Чимээгүй ээ. Энэ хоёр орчлонгийнхаа зүгээр явчих уу? ертөнцийнхаа зүгээр явчих уу? Юу гэсэн үг энэ чинь нэг зүйл биш юм уу? Тингээ өөр байлгүй яа. Нэг нь оогоор эхлээд нэг нь яагаар эхэлж байгаа юм дээ. Шүү яриад байгаа. Тоглосон юм аа тоглосон. Энэ хоёр чинь тэнэг хоёр хүн байна. Сайн хэлж яваарай. Таав багш гэсэн шүү. Яаж вэ? Би бүгдийг мэдэж байна. Магнаа. Уу намайг дагаад. Магнаа. За янзлах туслангийн сүүлчийн 7 дугаар ээлж өгтө сэрээрээ сэрээрээ өглөө болсон байна. Сэрээрээ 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 босооч хатгаа та нар ууш. Йоо, юунд ашиглах юм бэ? Ямар ядаргаатай юм. Хөөе, эн чи хүүхдийн пианрын туслан ойлгож гин үү? Альва юм цаг нартай байх хэрэгтэй. Та нар өглөө 8 цаг тосоод 8:30 шугам жигсаалтай мэдэж гин үү? Ой, бид нар унадаж амардсан байгаа шүү дээ. Өглөө босоод дахиад донготоод байх ядаргаатай юм. Чи одоо яасан цор цор содоос хүүхдээ чи. Цор цор хийгээд юм уус долоогоод байгаа шүү заяа. Юу долоогоод байгаа юм чи? Идэх юм бэ? Яана энэ үгэнд ордог хэдэн хүүхдүүдийг би одоо яана. Хүүшээ та нар одоо тэр туслангийнхаа ижил хувцсыг өмсөлтөө яатсан юм бэ? Ой, орчин үеийн хувцастайгаа гоё л байгаа шүү дээ. Нарал өнгөлөг өөтэй. Ямар хайшин хүүхдүүд. За хүүхдүүдээ. Манай бүлгийн нэр юу вэ? Заас. Заас биш шүү дээ хүүхдүүдээ. Манай бүлгийн нэр Цэнхэр бүч. Манай бүлгийн үрээ Заас. Заас. Хошоо захид өгш ирж байна. You can't touch this. You can't touch this. За. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Заас. Аа. Аа. Нэг сонин гүйлгүүлэх шиг юм яах вэ? За тэгэхээр энэ туслан бол хүүхдийн янзаг гэдэг туслан болохоос биш. Хүүхнүүд залуучуудын буг гэдэг амралтын газар биш ээ. Компаниудаа, You can't touch this. найзуудаа, үе тэнгийнхээ өвгчүүл эмгчүүлээ. You can't touch Та нарыг би насаа дарж ирсний чинь мэдж байгаа шүү дээ. Хүүхдийн туслангийн бочог хулгай хийж дураагүй да. Чи одоо нэг анхтар хараадах юм байхгүй. Чи одоо хэдтэй? 18-тай. 18-тай хүүхэд ийм байдгүй юм заяа. За чи хэдтэй? А би бол 25 таа шүү дээ өгшөө. Сайн байна. Миний хүүхэд үннээ хэлж. Ёстой сайн хүүхэд. Энэ болж шүү дээ. Гүй захирал өгшөө. Би хүүхэд биш. Хүүхдүүдийн багш нь. Аа, нэрээ тий. Манай туслангийн пүүдлэг өлөг. За тэгэхээр энэ туслан дээр нэг хөөрхөн сайхан хүүхдүүдийн цолгон инээж сонсомоор байна л та. А тэгээ та нар нэг инээтэй. Аа, малиарт таваарта. Амьдралд болгоцсон хоол байна. Та нар өглөө тэр үжимний шүүсэн дээр бити дороо жасгаад байгаа чи. Тэр чинь эсэд бараа шиг болчиход ах юм. Тэрнийхэн шихгурууг би ууд согтоод ах юм. Хүй бараа шиг байсан юм уу? Би өчтөр орой 3 аягийг уусан байхгүй юу? Даач өглөө усаа толгой өвдөж би шартаад байгаа юм тий. Гүлэг энэ аргагүй шүү дээ. Баярлалаа биш. За, та нар байна штэ. Сайхан цангинтл инээмэр санагддаг үе байдгүй. Тийм штэ багшаа байдаг байхгүй юу? Хаяа бүр тачигтл инээмэр санагдаад байдаг штэ. Наадах чи архиных. Та нар ингээл дотор чин бачуураал ингээл хашгирмаар үе байдгүй. Байдаг байдаг. Тэр чинь жинхэнэ байдаг шүү. Наа чи жинхэнэ тасарчных шүү. За тэгэхээр хүүхдүүдээ. Улаанбаатар хотоос урилгаар хоёр багш ирж байгаа. Ээ хадсны. За тэгэхээр тэр хоёр багшийг нэг багш хүн шиг ирж ийн гэж одоо хүлээгээд авчаарай. Аа энэ нэг пүүдлэг өлөг шигийн болгон хайчив. Тэд нар чинь хотоос урилгаар ирж байгаа туршлагатай багш нар. Хүчээ чи над хувц хундраас солиход яаж юм бэ? За тэр яах вэ? Нөгөө яриад байсан хоёр багш ирсэн. Энийг бүр хайхад яваад байх шиг байна үгүй? Авиудахгүй. Би юу? Тийм ээ. За нэг нэг цагаад багш. Баятаг. Жиг томцсон хуцаа өмсөхөд өмсүүлэх яа. Өгөнд орохгүй нөө. За. За сайн байна уу? За сайн байна уу? За. Сайн байна уу? Сайн сайн байна. Би энэ туслангийн захирал багш нь байна. Оо за. Нэр нь байна. Аа за за. Танилцъя. Аа. Би нөгөө урилгаар багшлах багш. Апу багш мөгсөх. Ямар багш? Юу гинэ? Опа билүү? Пао. О тий пао. Тоглоомтой нөхөр. Харин тийм байна. Нөгөө сарнай багш. Сарнай. Touch this. You can't touch this. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн сарнай. За сайн байна уу? Сайн байна уу сарнай? Аа за. Би энэ туслангийн захирал багш нь байна. Захирал нь. Яна би түлээчнэ гэж бодлоо ш. Энэс чи болж байгаа ш. За энэ та хоёртай ажиллах хүүхдүүд. Аха. Хүүхдүүдээ. Гिचл одоод байгаа шүү дээ. Санаа хүмүүс шиг хүүхдүүд байдаг гэж байна. За асуудал гарвал надтай жигтэй байна. Аха. Аа нэг юм мартчих. Үжимний шүүс ууж болохгүй юу? Юу яриад байгаа юм бэ? Тэр чи бараа шиг болчихсон Юу байх. яриад юм бэ? Захирал хүн байж. Ямар ч настай байна. You can't touch this. За сайн байцгаана уу хүүхдүүдээ? Сайн та сайн явж ирвүү багшаа. Би энэ хүүхдүүдтэй мэндэлж байна. Харин хүүхдүүд намайг ийм болгоцсон. Та хоёроос яг над чиг болно. За. Ингээд өнөөдөр үзэхдээ хоёр багш нь та нарт багшлах болно хүүхдүүдээ. Оо яасан гүр. Ингээд өнөөдөр үзлээ хоёр багш нь багшлах гэж юу. Өглөө бүгд 6 цагт босоод 6:30-д гимнастиктай. Ой андуураад байна хөөе. Бид нар өглөө 6 цаг гээд унцны заа нэг 12 гис хэрэгээрээ за. Хүүхдүүд нэг уулзаадгүй. Оо за тгий хөөе. Уулзыг нөө. Бэж яха болгоно. Өглөө хэдэн цагт босох вэ? 6 цаг. Хүүхэд ийм дээр хөөргөн шүү дээ. За тэгээд бүгдээрээ 9 цагт хоолнд ороод 9 цаг 30 минутанд бүгд шугам чагсаалтай заа юу. Юу яриад байгаа юм бэ? Бид нар чинь өдрийн 1 цагт хоолоо иддэг байхгүй юу? Аваад гар та. Хүүхдүүд чи нэг уулзгаас та. You can't touch this. Break it down. За өглөөний цай хэдэн цагт уух вэ? 9:30. Яаж вэ? Тэгэхээр ийм байна. За бүгдээрээ ойлгоцгоосон уу? Ойлгоогүй. Ойлгоогүй. Тий. Та нар нааширлаа. Яагаад юм бэ? Энд чи хүүхдүүд шүү дээ. Зүгээр зүгээр хүүхдэж бас хай хатуугаар хэрэгтэй байдэн шүү дээ бид үү? Мөнх сайхан багшаа. Наашир бүчирдэггүй. You can't touch this. Багшаатаа үнчгэлээ багшаа. Багш нь халагдчихсан шүү дээ. Яах гэдэг юм? Зүрх хөргөд гараа. Бацаанууд чи. Хүүхд хүүхдэр байсан дээр үүдэн шүү. 50 багараа. Яа юм. Ой. Од хоёр юу хийчин? Энэ багш игдүүтэй. Төрүүнээс хойш нэг л игдүүтэй харагдаад байгаа юм да. Хөөхөн бас мариад игдүүтэй харагдаад хад хад хад. Ой та яагаад энэ? Биш өөрөө ихэд найз залуутай юу? Юу гэж? Би ганц биеэрээ байгаа л да. Хоёулаа нийлж хоёр биеэрээ болох оо. Ёстой буруу юм ярьж байна даа гэд. Чи юу гэдэг байгаа юм? Я. Тоглох юм аа. Чи жоохон үгээ бодож мөрөн шүү малам минь аа. Энэ одоо юу вэ? Нөгөө хоёр багш яагаа бол Тэр хоёр ирэхгүй. Би машинд нь таргууны мах хийгээ явуулсан. Тэгээ сэлэнгийн цагтаар устаад хүмүүс 20 таан хийж бариад аваарай гэж хэлсэн. Оюула энэ жаргана. Жигсаад! 13 хоногийн дараа Гал гал түдэг гал ас ас бадран ас галын дөлөө Гал гал түдэг гал ас ас бадран ас бидний хүсэл дэшээ. За сайн байна. Орой галын надан дээр захирал багш үг хэл дуусаад энэ дуугаа дуулна мэт үү? За. Дараад нь бүлгийнхаа урайг. Манай бүлгийн ураа Хүүхдүүд энэ дээрээ хөөрхөн. Цааж малгайгаа зүг харуулж өмсөж. За багш нь муу яар гэж хэлсэн шүү дээ. Цаг хугацаа гэж амрах юм. Нэг л мэтгэд 14 хонцсон байж шүү дээ. Хэдэн хүүхдтэйгээ бүр дасцсан байх шүү. Хэдэд юхгүй. Та хэдийг маргааш ээлж бугаа явчихнэхэр бүр дотор юг болоод байх. Харин тийм. За тэгээд хотороод хоёр багшигаа мартчих та. Юу гэж тэ багшаа? Улс ширмсөр ярина шүү. Дугаараа өгөөрэй багшаа. За. Энэ багш нь утасгүй шүү. Алиш. Сартаа нэг удаа дуудулж ярьдیں۔ Ой ой ой. Сарна багшаа. Би танаас нэг юм асуучих уу? Аа. Та анхныхан хайртайгаа учирч ирсэн үү? Аа. Аа. Ястаа гоё яасан. Одоо гоё яасан. Учирсан. Учирсан багш нь учирсан. Учрах учрах тан урвалд орж учирсан. Учрал гэдэг оо нэг шүлэг шууд зохиох гэсэн чи марчлаа багш. Багш нь анх ариун цэцэг гэдэг охинд оруулж байлаа. Чиний нөгөө ариун цэцэг. Ямар сайхан багш чи анхны хайр ариун цэцэг нөгөө миний ариун цэцэг. Аа. Багш нь бол Монголд оюутан байгаагүй. Гадаадд оюутан байлаа. Юу гэнэ? Гадаадд оюутан байлаа. Чи юу? Чи би? Аа. Дэлхийн газар газраас оюутнууд. Бид нар гадаад оюутны байранд байдаг байлаа. Аха. Одоо та нар бол одоо ингээ багшигаа сарнаа гэж дуудаж чинь те. Тэнд чинь болохоор багшийг Роза гэж дууддаг байлаа. Тэгээд багш нь нэг залууд дурлсан. Тэр ч надад хайртай. Манай дүрслэгийн ангийн Джек гэж залуу. Бид хоёр өдөр болгон хамтдаа. Нэг өдөр бид хоёр бүр амралтаараа маш том далаад аялсан. Маш том хөлөг онгоцсон. Ямар гоё байсан гэж. Джек минь байсгээд байгалийн үзэсгэлэнт газрыг зурна. Заримдаа намайг диван дээр нүцгэн гэвтүүл чайл зурна. Энэ үйл явдлыг хаана үзлээ? Аа? Хаана үзлээ би? Үзег байхаж илүү сонсч байсан байх. Би тэр ямар гоё байсан гэж гай болж надад бас нэг залуу дурлалаа. Манай менежментийн ангийн Мигэл ангил гэж залуу. Джек Мигэл аа? Тэр Мигэл ангили чи хуучин найз өсгүйгийнхэн эмээ нэг ийм хүн байсан уу? Тийм баха тийм баха чи мэдэхгүй би ярьж ирсэн тий. Тэгэл Джек Мигэл ангил хоёр нэгнийгээ үзэхгүй. Багш нь Джектэй хайртай. Багш нь нэг мөчийг хэзээ ч мартадаггүй. Тэр хөлөг онгоцон дээр нэг юм машин байдаг байл. Тэр лүү Джектэйгээ орсон мөч хэзээ ч мартагддаггүй юм. Джек маань намайг хөтлөл тэр машин руу орсон. Бид хоёрын амьсгаанд машины цонх битүү цан. Багш нь өөрийн мэдлгүүл гараараа цан ардсан юм да. Аа, юу байж байгаа ч. Яг энийг мэгээд ангид харчлаа. Тэр хоёрын хооронд тэр үл зодон. Багш нь бүр сүүлдээ залхаад далаараа үсэрсэн. Сэлэлээс, сэлэлээс, сэлэлээс. Нэг л мэдхэд Монгол гэртээ ирсэн ээжтэйгээ хоёулахнаа байж байна. Би юу л явж байна. Тэгээд байж нэг өдөр манай хагийг маш чангаар нүдлээ. Бүр амар чангаар нүдл. Би айхан очид хэн бэ гэдээ асуудал. Исмэл ах нь байна гэж тэглээ. Дугуй байж байгаа ч. Хаалга онгол. Исмэл ах гутах бариад ороод ирлээ. Манай аавын дүүлтэй хэн Исмэл. Тэгээд ээж рүү минь гутах дадаа. Би яама авраараа туслаарай гэж азар манай хажууд тайдын терминатор ах ороод ирлээ. Ингээд багш сэрсэн шүү дээ. Гоё зүйл байна юм хүмүүс. Багшаа. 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 Би гадны наадмынхаа модыг бэлтжлээ. Бүх юм бэлэн. Миний хүмүүст очиад туслаад. За. Арай гадны наадмаа гоё хийн шүү. За, хойр гурд ирээ. Ороолоо багшаа. Би танаас нэг юм асуух гэсэн. Зүгээр сарнаа багшаа л Аа, за багш. Яс миний хөө. Би нөгөө бүлгийнхаа чулуун цэцэгт нэг захиа өгсөн чинь надад хариугаа өгдөгөө. Тэгээд яах вэ гээл. Ер нь чулуун цэцэг тийм наборн дуртай охин шиг санагдана лээ. Тэгэхээр миний хөө тийм амттай юм өгөөд тэгээд зүрхнийх нь нарийн утсан дан гэж хөндөд. Аа за. Багшаа тэр нарийн утсан яг хаана? Хэмэдний тэр утсаа өөрөө олохгүй юу? Юу гэж асуугаад юу гэж хариулчих вэ? Чи сая Титаникаар эхлээд мандахаар дууссан уу? Тэгээд яхав? Мэдрэл юм шиг мэдсээр ээж л ингээд босоод ирэх юм. Тэгэхгүй яа тийм дундуур мэгэл ингээд ороод ирж байгаа юм шиг. Би зохиож ярьж тэнгээ. Мэдсээр ээж хүнийг яг ингээд. Йоо. Энэ эмэгтэй амьдралаас нэрэн залхаж чинь. Них гоё ирмэн шиг айраг уугаа мах хөшөглөөд идэх хийсэн. Чамд наа чарин зохиод байгаа юм шүү. Дугуугаар. Тэгтэл анх шоронгоос хэрэггүй оргосон тий. Тэгээ үл хэдэн хоног ч гэсэн гасагдчихгүй юм. Хоёулах юм шүү дээ. Аа тийш нэр өөр ирэхгүй юм болчоод байна. Би яах юм бэ? Багшаа, багшаа орж болох уу? Бажгаа би өсөө өмсөж бажгаа. Бодоогүй багш нь өсөө өмсөж. Юу батараад байгаа юм чи чи? Бишээ өсөө самж. Орж болох уу багшаа? За ороо. Сарнаа багшаа. Би танд хайртай. Багшаа. Та миний сэтгэлийн захиаг хүлээн авна уу? Миний хөө алтра миний хөө болтгүй юм аа. Багшаа. Би урд нь хүүхдүүдийг дандаа дээрлэж зодддаг байсан. Би тантай уулзсанаас хойш би хүнийг хайрладаг боллоо багшаа. Би тантай хайртай багшаа. Гой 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 гой. Болтгүй юм аа миний хөө. Чи залуу хүн. Чамд үе чинь сайхан октод олдно. Чи багшгийн гогшин авгаагаар яах гэсэн миний хөө. Зүгээр л хайр дурл тас ялгаа байхгүй. Тийшнэ багшаа хамаагүй багшаа. Болтгүй юм. Багшаа тийвэрч яваад үсэрээ гоё. На багш нь тоглож байгаа. Тэгээд чи багш нь жирэмсэн. Аа? Багш нь бие давхар болцсон байгаа. Мөг сайхан багш чи хөөхөд. Сэрэг довтлого амжилттай боллоо. Нэр юм уу мөг сайхан багшаа? Тамид гадагч л үдчих шүү дээ. Юу гэж юм тоглож явах вэ миний хөө? Али ханя үнсэн? Заваарад чи. Чи яхан намайг заван гэж. Чи амсуусан ихнэрэн заван гэж юм уу? Би чамд ямар юм бэ? Энийг чи явж өгч байна. Наа чи хүүхэд байна шүү дээ. Чи насны төрсөн хүүхэд байна юу? Чи хэлэлтэй болохгүй. Болоо багшаа би нас Би ямар юм хийсэн бэ? Чи намайг үнсгүй. За үнсээ амжи. Юм яа. Can't touch this. Ээ миний мо заваа хань. Ямар гоё юм бэ? Миний хайртай хоёр багш би бидэнд хайртай байсан юм уу багшаа? Амжилт хүсье багшаа. Яч вэ? Тэнэгтүүл тэнэгтэй шүү. Тэр хүнээрээ байх шүү. You can't touch this. За сайн байцгаана уу? Сайн уу? Дэлхийн сайхан цагаал. Үгүй. Чи төрөл ярилцсан юм шиг болцсон байх чинь. Танд ямар гоё зогч ийн гэж. Одоо л та дэлгэр сайхан нэрэндээ ирсэн бэ. Анх битээ ирж ирэхэд та чинь баг дэлбэр сайхан байсан. Үнэхээр гоё зогч ийн танд. Та хоёр одоо л үлгэр дуурайлал авлаа шүү дээ. Та баяртай их баярлалаа. За баярлалаа. 10 хэдэн жил ёс журманд нь оруулж чадаагүй тусланг маань 10 хэдхэн хоногт ёс журманд нь орууллаа. Та хоёр бол үнэхээр сурган хүмүүжүүлэгчтэй. Тэгээд манай гэр бүл та хоёрт зориулж нэг жаахан гарын бэлэг бэлдсэн юм аа. Би мөнгө сайхан багш зориулж энэ бэлгийг авсан юм. Өө гэлээлээ. А тэг юу юм? Аа, цаг биш. Мандагч. За сарнаа багшийн бэлгийг миний хань өөрөө сон Би жирэмсэн. Ядаргаа яа. Тийм үү? Аа. Тэгээ миний охин нөхөр нь хаана байгаа юм? Та зүгээр ойлгоорой. За. Намайг уучлаар. За. Дэлгэр сайхан захирал. Арайчтэй. Өгөр толгой би чамаа арайч. Худлаа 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 тоглосон юм аа. Юу гэдэгт буяндан бузар хийж идэм бэ? Тийм байлгүй тийм. Манай мөнгө сайхан. Тийм үү? Ихтэй нөхрүүд байсан юм уу? Ехөө гэдэг наасан өөх юм би. Залим баяр хүргэе энэ чинь. Баярлалаа тах байхгүй. Өгж байгаа юм чинь. Сайхан мэдээ. Яасан? Мэдгүй нэр амар гатгсансан. Яг их ч нэмж дуудах уу? Зүгээр. Яв яа имлэг яв яа. Энэ хордлого өгч байгаа юм шиг байна мэдгүй би. Энийг юм чи харин заваарч өгч байна. Яв их ч нэмж түргээд өгнө. Зүгээр зүгээр. Яв яв. Аав нь ярихаар зүгээр болчт юм аа. Яа. Яа. You can't touch this. Яа. Гү чи чи юундаа инээ гэдэг юм бэ? Очоо яриач. Юугаа ярих? Юу юугаа ярих юм юу ч хамаагүй яриач. Яа. Хүүхд болохоо байлаас чи очоод яриач. Яг хүүхд вэ чи? Аавын хүн хаана вэ? Аа энэ нөө. Аач муугаагүй. Тийм байна. Ади гэрсэн дээр үнсээч. Заваарч чи. Энэ чи заваараад ах юу байгаа? Болохгүй. Юу болохгүй гэж үнс би харж бай. Үнсээ. Яасан бэ заваана? Яагаад идэв нэ? Зүгээр зүгээр та гарч. Яхар энэ заван бид би ойлгохгүй. Тийштэй энэ чи яасан гэж би үнсээч чи. Ямар муухай хүүхд Дараа нь вэ? үнсье дараа. Та явчих явчих. Зүгээр болчлоо. Тийм үү? Юу юм зүгээр болчлоо. Ямар сонио хүүхд вэ тий? За за мөвгөндөө очиж хэлээ. Хүүшээ. Залуу хүмүүс байна да энэ чи сайхан басаа тэрэлдээ төлөлтөө шүү дээ. Хүй тэгэл та. Э ястарыг дуртай хин шүү нэр. Дараа удаа. Үнсээ. Намайг яхар үнсдгүй. Би ямар гимээ болоо. Чи үнсээч. Чи намайг яхар үнсдгүй. Чи яадаг бэ? Худлаач. Шүн дээр нүс. Аа миний муухан. Ай ай ай. Яасан? Муу яг зүяа. Зүгээр үү? Зүгээр зүгээр яа. За за мөвгөндөө очиж хэлье энэ чи яасан сайхан хосууд вэ? Өвгөө. Чүм яга хатчих юм бэ? Яа тэ нэг нэг. Хоёр агшаа орох уу? Ор ор. Оо, хоёр агшаа манай аав гадаа ирчихсэн та хоёртой уулзаж барьснаа илэрхийлэн гинэ. Орол орол. За. Тэнэгтүү тэнэгтүү. Аав ороод ир. Break it down. Яасан бэ хоёр агшаа? Босооч. За аваа танилц манай мөнх сайхан багш манай сарнаа багш. Сарнаа. Аха. Манай хоёр багш нэрээ хүүхэдтэй болсон шүү дээ. Одоо манай сарнаа багш жирэмсэн байгаа тий. Жирэмсэн юм уу? Аха. Нөхрний. Хэдэн сартай? Наа сараа төгсчихгүйсэн та. Миний охин гарч би хоёр багштай уулзсан. За. Нуугдаж оргилох газар их зөв болсон биш үү та хоёр? Бацаач. Танаас ганц гоё. Энэ хүүхдүүдийн хажууд бид хоёрыг Малын хулгайч гэж битээ хэлээч. Тэгээд ч би жирэмсэн. За яг энэ талаар чинь би бодолцсон. Баярлалаа. Багшаа орж болох уу? Ор ор. Аа, багшаа. Манай ээж маань ирсэн та хоёртой уулзъя гэдэг нь оруулчих уу? Хүүш миний хүү оруулаач ээжээ. Ээжээ, ороод ир. Sipping on a little black dress, 5-inch heels and my dress. Turn it up a little dress. Oh, on roads Үнэхээр сайн туслан. tonight we blew the world we records. За миний хүү гараад үдэнд хүлээж ижин багштай нь хоёр үг солиодох юм. За ээжээ. За юуны түрүүн танилцаад авсан дээр гэж бодож байна. Оо сайн байна уу? Инхри цэцэг. Сарнай. Сарнай гинэ. Оо сайн байна уу? Инхри цэцэг. Хоо. Хөөх. 5-inch heels and my Ээ. Яна нүц биш бол би нэг зүйл асуучих өөрөөс чинь. Оо нааширдээ. leave my curves like poetry tonight. Хэрвээ танд нууц биш бол та энийг хаана хэлгсэн хэлчихдэх хөө. Өө зүгээр юм чи. Хай. Юу? А ер нь ингэж чихээд ингэж халиад байгаа юм л да миний ер нь тий би бомб тавьчихсан юм аа. Яаж? А нөгөө а, нөгөө тавын битанд ингэ цааш тааж байгаа тавтгаас харуулаад яалаа мэдгүй юу яриа ичваа би. 5-inch heels and my dress. Turn it up a little Хүний хөх шатаах нууж. Болох уу? Гөө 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 тоглож байгаа зүгээр юу? Манайх чинь сайн хийдэг үлдэн штэ дотоодоо хийлгэсэн. Аа, урд чинь их гоё харагдаж байна. За би гол яриандаа орё. Би та хоёрт баярлалаа гэж хэлэх гэж ирлээ. Урд өмнө миний хүүхэд намайг яаж зовоож байсан? Ар их хүч там их татаж. Гэтэл өнөөдөр хоёр ажид багшийн ачаар миний хүү сайн хүн болжээ. О багштай мөргөё. О намтай мөргөё. dress. 5-inch heels Хүй, хэрэг төвөг гараа юу? Гөө гөө манай хүүхдэд амарсан би хоёр багштай уулзах ирсэн юм л да. Аа, гэхдээ та ямар сайхан харагдаж байна. Баярлалаа. Өнөөдөр таны ачаар төр улс маань төвшин сайхан байдаг үлээ. О, төрдөө мөргөё. Уучлаарай. Өөрөө чи нэг хүсэлт байна л да. За, Би яг өөртөө ч адилхан юм охин дүүтэй юм л да. Тэгэд энд олон хонцсон болохоор дүүгээ санаад байна. Ихээс хоёулахнаар тийм болохоор нэг үнсчихөө. Sipping on a little black dress. яг хөөрхий. Dress. Turn it up a little dress. Oh, leave my curves like poetry tonight. Уучлаарай би нэг өөр юу вэ? Яг өөр шиг чи ихчтэй юм л да. Ихчийгээ санаад нэг үнсчих. Е зайлуул. За тэгэхээр өнөөдөр та бид хоёр адилхан эцэг эхчүүд тийм үү? Тэгэлгүй яах вэ? Оо, өнөөдөр таны хүүхэд ч ихсэн их сайн хүн болов уу? Тэ манай охин дамрад хөөрчлөгдсөн л да би их баяртай байгаа. Оо, гайхалтай. Тэгэхээр та ч ихсэн надтай адилхан хоёр багштай мөргөх хэрэгтэй. Cause he got Оо, энэ гайхах зүйл байхгүй маш амархан. Оо, багштай мөргөө. Оо, таны ээлж. Sipping on a little black dress. 5-inch heels and my dress. Turn it up. Хоёр багштай мөргөж чинь за. Ой, миний шүт сэтгэл хөдлөөд надад дөрвөн мөрт орж ирлээ. Би хоёр мөртийг уншиж өгье. Багштай хүүхэд чугсан их өргөөний эзэн, багштай хүсэлт ойлголсон ирээдүйн замын эхлэл үлээ. О, багштай мөргөё. О, намтай мөргөё. О, мэдээж бас төрдөө мөргөё. Өнөөдөр монголчууд баярлаа гэж хэлээд зүгээр явцдаг. Үгүй штэ, 5.10 цас өгөх хэрэгтэй. Тийм учраас минь нүчүүхэн сэтгэлээ ойлгож, тавхан төгрөгийг минь авч хайрлана уу? Ав ав. Баярлалаа. Баярлалаа. Багштай. Ирсэн шивэ буцгийн адилаар ингэж би явъя та хоёр багш минь. О яна! Хүүе төрдөө мөргөө. Хоо сайхан мөргөө. Break it down. Давгданы цаа хэдэн цаг дуух уу? 9:30. Яаж вэ? Тэгэхээр ийм байна. За бүгд ойлгоцгоосон уу? Ойлгоогүй. Ойлгоогүй. Тий. Та нар нааширлаа. Яагаад юм бэ? Хүүхдүүд шүү дээ. Зүгээр зүгээр хөөгдөж бас хай хатуугаар хэрэгтэй байдэн шүү дээ бид үү? Мөнх сайхан багшаа. Наашир бүчирдэггүй. Багшаатаа үнчгэлээ багшаа. Багш нь халагдчихсан шүү дээ. Яах гэдэг вэ? Зүрх хөргөд байгаа юм. Бацаанууд чи. Хүүхэд хүүхдэр байсан дээр үүдэн шүү. 50 баграад. Яа юм. Ой. Од хоёр юу хийж чинь? Энэ багш игдүүтэй. Түрүүнээс хойш нэг л игдүүтэй харагдаад байгаа юм да. Хөөхөн бас мариад игдүүтэй харагдаад хад хад хад. Ой та яагаад энэ? Биш өөрөө ихэд найз залуутай юу? Юу гэж? Би ганц биеэрээ байгаа л та. Хоёулаа нийлж хоёр биеэрээ болох оо. Ёстой буруу юм ярьж байна даа гэж. Чи юу гэдэг байгаа юм бэ? Я. Тоглох юм аа. Чи жоохон үгээ бодож мөрөн шүү мал минь аа. Энэ одоо юу вэ? Нөгөө хоёр багш яагаа бол Тэр хоёр ирэхгүй. Би машинд нь тарганы мах хийгээ явуулсан. Тэгээ сэлэнгийн цагтаар устаад хүмүүс 20 таан хийж бариад аваарай гэж хэлсэн. Оюудаа энэ жаргана. Жигсаад! Арван хоногийн дараа Гал гал түдэг гал ас ас бадран ас галын дөлөө Гал гал түдэг гал ас ас бадран ас бидний хүсэл дэшээ. За сайн байна. Орой галын надан дээр захирал багш үг хэл дуусаад энэ дууга дуулна мэт үү? За. Дараад нь бүлгийнхаа урайг. Манай бүлгийн ураа Хүүхдүүд энэ дээрээ хөөрхөн. Цааж малгайгаа зүг харуулж өмсөж. За. Багш нь муу ёр гэж хэлсэн шүү дээ. Цаг хугацаа гэж амрах юм. Нэг л мэтгэл 14 хонцсон байж шүү дээ. Хэдэн хүүхдтэйгээ бүр дасцсан байх шүү. Хэдэд юхгүй. Та хэдийг маргааш ээлж бугаа явчихна гэхээр бүр дотор юг болоод байх. Харин тийм. За тэгээд хотороод хоёр багш. За сайн байна уу? За сайн байна уу? За. Сайн байна уу? Сайн сайн байна. Би энэ туслангийн захирал багш нь байна. Оо за. Эхнэр нь байна. Аа за за. Танилцъя. Аха. Би нөгөө урилгаар багшлах багш. Апу багш мөн гэсэн. Ямар багш? Юу гинэ? Опа билүү? Пао. О тий пао. Тоглоомтой нөхөр. Харин тийм байна. Нөгөө сарнай багш. Сарнай. Сайн байцгаана уу? Сайн байна уу? Сайн сарнай. За сайн байна уу? Сайн байна уу сарнай? Аа за. Би энэ туслангийн захирал багш нь байна. Захирал нь. Яна би түлээчнэ гэж бодлоо шүү. Энэс чи болж байгаа шүү. За яах. За энэ та хоёртай ажиллах хүүхдүүд. Аха. Хүүхдүүд ээ. Гिचл одоод байгаа шүү дээ. Сонио хүмүүс шиг хүүхдүүд байдаг гэж байна. За асуудал гарвал надтай жижигтэй Гайгүй. байна. Аа нэг юм мартчих. Үжимний шүүс ууж болохгүй юу? Юу яриад байгаа юм бэ? Тэр чи бараа шиг болчихсон Юу яриад байх. юм бэ? Захирал хүн байж. Явж надтай сайн. За сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Сайн та сайн явж ирвүү багшаа. Би энэ хүүхдүүдтэй мэндэлж байна. Харин хүүхдүүд намайг ийм болгоцсон. Та хоёроос яг над шиг болно. За. Ингээд өнөөдөр сэтгэл хоёр багш нь та нарт багшлах болно хүүхдүүд ээ. Оо яасан гүр. Ингээд өнөөдөр сэтгэл хоёр багш нь багшлах гэж юу? Өглөө бүгд 6 цагт босоод 6:30-д гимнастиктай. Ой андуураад байна хөөе. Бид нар өглөө 6 цаг гээд унцтын заа нэг 12 гис хэрэгээрээ за. Хүүхдүүд шиг нэг уулзаадгүй. Оо за тгий хөөе. Уулзыг нь. Бэж яха болгоно. Өглөө хэдэн цагт босох вэ? 6 цаг. Хүүхэд ийм дээр хөөргөн шүү дээ. За тэгээд бүгдээрээ 9 цагт хоолнд ороод 9 цаг 30 минутанд бүгд шугам чагсаалтай заа юу? Юу яриад байгаа юм бэ? Бид нар чинь өдрийн 1 цагт хоолоо иддэг байхгүй юу? Аваад гар та. Хүүхдүүд чинь нэг уулзгаас та. Анхаараарай, анхаараарай. Цагдаагийн бүх пост хэсгүү сонсоцгоо. Магсар жолом овдоо баяр магнаа. Жижигдээ овдоо мөнх сайхныг хоёр оролд орсон тул эрлийн ажиллагаа шуурхай эхлэх тушааж байна. Төв рүү яах ёстой мэдэгдэх. Хоёр оролд орсон тул эрлийн ажлыг шуурхай эхлэхийг би тушааж байна. Төв рүү яах ёстой мэдэгдэх. За одоо 50 байж болох уу? Гэхдээ юмыг яаж мэдгүй цагдаа нар мөшгөж байгаа шүү. Яах нь байхгүй. Хоёул буцаад яваад очих уу? Буцаад очивол хоёулаа ялаа нэмүүлнэ шүү дээ. Би ер нь чамайг дагаж явсаар онсон зүйл ерөөсөө гарсангүй. Дандаа алдаа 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 ав алдаа. Хэн намайг дагах гээд байгаа юм бэ? Чи 8 настай байхдаа найз нөхөд бол үрдих гээд цусан тангараг өгнө гээд хутга өгöd хуруугаа өсөх гэвдэ. Би шаарчаад эсгчээ эрг харсан чи эсгээг байсан чи. Тэгэлгүй тэр чи өвдөн шүү дээ. Чи намайг эсгэхээс өмнө хэлж болоогүй. Яг хэлэх гэсэн чи эсгсэн юм чи би яах юм? Чи юм хөгөн шүү дээ. Чи тэр чулуугаар ойлгоо хавцалт намайг ганцаар ингэ хаяа үүдээ. Тэгэлгүй тэгэж үдээд үжсэн юм чи би. За гүйцээ. 33-ныхаа мөчтөг дээр ойлголоо. Баяртай баяр магнаа. Мөнгө сайхан. Үрд хагцъя да анд минь. Энэ харанхуйд би ганцаар хайж хүлээн. Тэгвэл зүг байж байгаа ч анд минь. Ингээд салж болдгоо байхгүй. Цагтаа нар хөөж магадгүй шүү. Нуугтараа. Хүн байна уу таньна? Энэ одоо нар гараад байна уу, сар гараад байна уу? Би одоо хаана яваад байна вэ? Хүш ашиггүй. Энэ сэлэнгийн янз бүр туслан хаа байдаг юм бол? Юу яриад байгаа юм бэ? Хамт өрөөд явж ич хүн айлгадах юм. Нэрээ тийштэй. Ойд удаан төрөхөөр бүр орон гарan болох юм аа. Одоо яах вэ? Юу н та хоёрын тэр тусланд багшлах таны пав багш болох ч өнгөрлөө одоо яах вэ? Харин яах вэ? Одоо тэгэд хаашаа явах юм бэ? ертөнцийн зүгээрээ ийшээ явах юм уу? Альсвал орчлонгийнхаа зүгээр ийшээ явах юм уу? Юу яах вэ хоёлаа? Орчлонгийнхаа зүгээр явчих уу? За тэгвэл ийшээ явах юм бэ? За тэгье. Энэ туслангийн бочог хулгай хийжсэн дуракуда. Чи одоо нэг ахтар хараадах юм баг. Чи одоо хэдтэй? 18-тай. 18-тай хүүхэд ийм байдгүй юм заяа. За чи хэдтэй? А би бол 25-тай шүү дээ өгшөө. Сайн байна. Энэ хүүхэд үннээ хэлж. Ёстой сайн хүүхэд энэ болж шүү дээ. Үгүй захирал өгшөө. Би хүүхэд биш. Хүүхдүүдийн багш нь. Аа нэрээ тий. Манай туслангийн пүүдлэг өлөг. За тэгэхээр энэ туслан дээр нэг хөөрхөн сайхан хүүхдүүдийн цолигон инээж сонсомоор байна л да. А та нар нэг инээдэ. Аа мэлярд заваартай. Амьдралд болгоцсон хоол байна. Та нар өглөө тэр үжимний шүүсэн дээр бити дороож хасгаад байгаа чи. Тэр чинь эсэд бараа шиг болчиход ах юм. Тэрнийхэн шихгурууг би ууц согтоод ах юм. Хүй бараа шиг байсан юм уу? Би өчтөр өрөө 3 аягийг уусан байхгүй юу? Даач өглөө усаад толгой өвдөж би шартаад байгаа юм байна тий. Гүлэг ирсэн аргагүй шүү дээ чи. Баярлалаа биш. За та нар байна штэ. Сайхан цангинтл инээмэр санагддаг үе байдгүй. Тийм штэ багшаа байдаг байхгүй юу? Хаяа бүр тачигтл инээмэр санагдаад байдсан штэ. Наадах чи архиных. Та нар ингээл дотор чин бачуураал ингээл хашгирмаар үе байдгүй. Байдаг байдаг. Тэр чинь жинхэнэ байдаг шүү. Наа чи жинхэнэ тасарчных шүү. За тэгэхээр хүүхдүүдээ. Улаанбаатар хотоос урилгаар хоёр багш ирж байгаа. Ээ хадсны. За тэгэхээр тэр хоёр багшийг нэг багш хүн шиг ирж ийн гэж одоо хүлээгээд авчаарай. Аа энэ нэг пүүдлэг өлөг шигийн болгон хайчив. Тэд нар чинь хотоос урилгаар ирж байгаа туршлагатай багш нар. Хүчээ чи над хувц хундраа солиход яах юм бэ? За тэр яах вэ? Нөгөө яриад байсан хоёр багш ирсэн. Энийг бүр хайгаад яваад байх шиг байна үгүй? Авиудахгүй. Би юу? Тийм ээ. За нэг нэг цагаад багш. Баятаг. Жигд хувцас хувцаа өмсөхөд өмсүүлэх яа. Өгөнд орохгүй байна өө. Хөөрхөд төөрөө явж байгаа юм. Хоёулаа замын цагаад хөө. Чимээгүй ээ. Энэ хоёр орчлонгийнхаа зүгээр явчих уу, ертөнцийнхаа зүгээр явчих уу? Юу гэсэн үг энэ чинь нэг зүйл биш юм уу? Тингээ өөр байлгүй яа. Нэг нь оогоор эхлээд нэг нь яагаар эхэлж байгаа юм дээ. Шүү яриад байгаа тоглосон юм аа тоглосон. Энэ хоёр чинь тэнэг хоёр хүн байна. Сайн хэлж яваарай. Таав багш гэсэн шүү. Яаж вэ? Би бүгдийг мэдэж байна. Магнаа. Оо намайг дагаа. Магнаа. За янз туслангийн сүүлчийн 7 дугаар ээлж өгтө сэрээрээ сэрээрээ өглөө болсон байна. Сэрээрээ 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 Босооч хатгаа та нар ууш. Йоо юунд ашигт юм бэ? Ямар ядаргаатай юм. Хөөе, эн чи хүүхдийн пианрын туслан ойлгож гин үү? Альва юм цаг нартай байх хэрэгтэй. Та нар өглөө 8 цаг тосоод 8:30 шугам жигсаалтай мэдэж гин үү? Ой бид нар унтаж амардсан байгаа юм шүү дээ. Өглөө босоод дахиад шиг донготоод байх ядаргаатай юм. Чи одоо яасан цор цор содоос өгдөө чи. Цор цор хийгээд юм уус долоогоод байгаа шүү заяа. Юу долоогоод байгаа юм чи? Идэх юм бэ? Яана энэ үгэнд ордог хэдэн хүүхдүүдийг би одоо яана. Хүүшээ та нар одоо тэр цуслангийнхаа ижил хувцсыг өмсөлтөө яатсан юм бэ? Өө, орчин үеийн хувцастайгаа гоё доо шүү дээ. Нарал өнгөлөг өөтэй. Ямар хайшин хүүхдүүд. За хүүхдүүдээ. Манай бүлгийн нэр юу вэ? Заас. Заас биш шүү дээ хүүхдүүд те. Манай бүлгийн нэр Цэнхэр бүч. Манай бүлгийн үрээ Заас. Заас. Хошоо захид өгш ирж байна. You can't touch this. You can't touch this. За. Сайн байцгаана уу хүүхдүүд ээ? Заас. Аа. Аа. Нэг сонин гүйлгүүлэх шиг юм яах вэ? За тэгэхээр энэ туслан бол хүүхдийн янзаг гэдэг туслан болохоос биш хүүхнүүд залуучуудын буг гэдэг амралтын газар биш ээ. Компаниудаа. You can't touch this. Найзуудаа. Үе тэнгийнхээ. Өвчүүл ивхчүүлээ. Та нарыг би насаа дарж ирсний чинь мэдж байгаа шүү дээ.